Ээжийнхээ ачины аж хариуланда ариун дэлхий шиг ажилтж таныхаа алганы төлөөн дээр ургасан байж таарна. Надад ээж минь заяасан билээ. Харан гэрлийн илчтэй сарангоо ээжимээ, дэлгэр сайхан царайгаар чин дэлхийн ертөнц мишээж байна. Залуу чи явсан, сайхан чи явсан, миний ээжи. Зон олныхоо хайрыг татсан миний ээжи. Томоо би явж боллоо, ээжээ. Тог руу буцаж зэгс шарнал та хор намаар ирдгийг марсан хонгор хүүгээ уучлаач, ээжээ. Ээж нүэнэнго их шиг надад хайрласан, энэ л миний дуулах дуу. Ээж нүэнэнго, ээж нүэнэнго их шиг надад хайрласан, энэ л миний дуулах дуу. Ээж нүэнэнго. Миний ээж, сайхан ээж, мяндас зөөлөн уян ээж, буруу хийвэл хатуу ээж, мурал болсон ч чадуу ээж. Миний хүүхдүүд чинь сайхан дуулж байна. Сайхан дуулж байна. За, эмээ, клипэнд тоглож өгсөнд баярлалаа. Ингээ болцсон уу, хүүхээ? Болчлоо, зураг дуусчлаа. За, тэгвэл нэг утсаа асаая да хөө. Өдөржингөө юм байна. Ямар айхтар юм бэ хөөе. Хөө жүжээ тэр хүрээд. Явж байна, явж байна. Йоо ёо ёо. Зураг нь дуусвуу? Сая нэг юм дууслаа хөө. А за, болоо. Йоо ёо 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 ёо. Жүжээ. Гэхдээ чи ч одоо нөгөө жилээс жил жижигэрсэн жаахан буурал ижий гэдэг шиг л жил ирэх тусмал улам намсаад байх юм аа. Би их дэлхий рүүгээ татагдаад байх. Энэ чи охторгоо руу татагдаад байх юм нэр. Хачи нэр хоёул. Энэ нөгөө торгон уу? Ямар сайхан торго вэ чинь? Чи малгайг нь юу? Малгай нь гоё уу? Гоё. Тэр нь нүүрний арьс марс бүр тата. Одоо нуруу тэнийхээ байс. Аль байж байна, малгайг чинийг харъя. За. Гоё юм байна. Йоо ёо. Чи яах вэ? Зүгээрээ, зүгээр. Оо ёо. Ямар гоё юм бэ? За. Сувд уу? Сувд, ямар Ямар гоё юм бэ? За. Нуруу тэнийхээ байсан. Одоо яа яа яа. За. Ямар сайн дал тэр Сүхбаатарын талбай урдлын нэг юм шилэн өндөр байсан байна. Тийш. Тэрний орой гэж харах харж чаддгүй. Гэртээ тарж чи замын цаг дээр имээ энэ тансаглахаа боль гэсэн ш намаа. На яа яа яа. Ихтер манай хэдэн хүүхдүүд бүр чамаа шоолоо. Харин тийм ээ, тонгоогоо явж ши юу хайгаад байгаа юм бэ имээ? Хайлцгуугээд бүгд тонгоогоод боо нэтэн болсон зүгээр. Юу вэ? Йоо ёо Чи ёо. одоо нэг газараа ингээд удаан бүгтгэнөд байвал хүмүүс юмаа хийчихэл гэж бодлоо. Тэгээд байна, тэгээд байна. За, энэ Йоо, утасны ёо. дуудлага орж ирлээ. Би нэг яриах хой. Байна уу хөө? Оо, баярлалаа. Сайхан баярлж байна хөө. Сайхан баярлж байна уу? За, эжийн нараа зөндөө их баярлуулж байгаа үстэй. Мөн байна, мөн байна. Тий, 2002 онд өндөр ээж гэдэг өргөмжл авсан шүү дээ. Тий, 3 онд өрлөг их болсон. Тэгсэн, тэгсэн. 4 онд өөцгөн их. Тий, 5 онд өгөөмөр их. 6 онд янзган ээж болсон. 7 онд дэлхий тэвэрсэн ичи гэж өргөмжл авсан. Би дэлхий тэврээд байхдаа чи аах юм те. Тий, дараагийн жил нь нөгөө нарыг надад ойртуулсан ичи гэдэг өргөмжл. Одоо юу гэнэ, хүүхээ? Аа, гадаадад суугаа монголчуудад гараа сунгасан ээжий. Миний гар ямар урт сунаа вэ, хөөхөө. За, баярлалаа, баярлалаа, баярлалаа. Хөөе, хүүхээ, би чамд нэг юм хэлээт. Энэ миний хар багын найз Жүүжээ гэдэг хүн байна хөө. Тий, хүүхдүүд нь их сайхан хүмүүжлтэй, соёл боловсралтай, гадаад дотоодод ажил эрхлээл, улсын хорондоо тус нэмэр болоо явж байгаа нэг их байгаа. Энэ чи өргөмжл авах юм уу? Авалгүй, яадаг юм бэ? Илүү дутуу юм байвал саваачтай наашаа юм чи. Юм байвал саваачтай хэлээчтэй юм чи. За, байна. Энэ маань нэг тийм нэг өргөмжл хэрэгтэй байна гэдэг байгаа юм. Тий. Их сайн ижи байгаа маа. Оо, за, би дуулгаадах хүүхээ. За, хөөе. 300 доллар өгчвөл нэг өргөмжл болж гин гэж. Бэй, болоо, бол доллароо. Тий. Нөгөө юм ногоон хүний зурагтай юм. Тийм шүү дээ. За, болоо, доллар байдгаа нөө Чингис Ухаатар нь ч олдохгүй надад зүгээр. Юу хөө зүгээр. Мөнгө цаасаар юм бол яадаг юм. За хөө, эргээд залгая хүүхээ. За, баярлалаа. Сайхан баярлалаа хөө. Үгүй, чи хөөе. Одоо ер нь үнэгүй юм гэж байхаа болцсон шүү дээ чи чинь. Ямар хайш юм бэ? Дээхэн үед л одоо баяр болохоор баярын бичиг барааны сан үн бүхий зүйлээр шагналаа л гэдэг байсан. Одоо баяр болох юм бол энэ өргөмжл гэдэг чинь Гэхдээ зүгээр. тэгээд дундуур нь ингээ бизнес хийгээд мөнгө аваад тох юм хайшаа юм бэ энэ чи. Үгүй, чи одоо үнэгүй юм гэж байхаа Юу вэ? Юу чи. юу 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 юу. Одоо мусаа хүүхдүүд маань эжийн нараа баярлуулъя гэж хөөх юм хөл алдаал гүүх юм. Гайгүйх юм алгуу тэгээд дагуурч одоо. Алгаа. Хөөе. Энэ хороо хорноос харин нэг гайгүй юм зарлаад тий. Үн мөнгөн ч гайгүй. Юу юм? Өргөмжлөлөө. За. Хамар хашааны хачин сайхан ижээ гэдэг өргөмжл. 20 мянган төгрөг тушаагаад 20 мянга. Тий. За, болоо бол наа чи бас мөнгө юу хүү зүгээр. За, би 10 мянгыг гаргая хөөе. Чи 10 мянгыг гарга. Гүй, бас мөнгө 19 мөнгө. За, би 15 мянгыг гаргая. Чи нэг 5 мянгыг олоод 5 мянга гэсэн их байна, их байна, их байна. Яас тавьтаргүй байж чи. За, би 19 мянгыг гаргая. Чи нэг ганцхан мянгыг хогтуудаасаа олоод ирээ. 1000 яа, их байна. Их байна. Мянгастай яа, их байна. Боли. Ямар тавьтаргүй хөтлөө вэ чи одоо бүр одоо. Юу вэ, юу юу. Ганцхан мянга хэлхийн оронд чинь нүүрнийхээ хамаг арсыг л хамар дээрээ авчир зангидал мянга гэл одоо зурж ирэл. Чи яас сони бич. Үнгүй юм гэж байхгүй гэдэг за би нэг дуудлага аваад. Байна уу хөө? Оо, сайн байна уу? Нутгийн зөвлөлөөс ярьж байна уу хүүхээ? Баярлалаа. Надаа тийм өргөмжл өгж байгаа юм уу? Хээ, гэлалаа хүүхээ. Нутаг усандаа ээлтэй чи гэдэг өргөмжлөө. За, баярлалаа, баярлалаа. Хөө, энд нөгөө нэг жүүжээ байна хөө миний хажуу тий. Хар багын нөгөө найз хөгшин. Тий. Энэ нэг өргөмжл гэдэг юм. Наа чи боломж юм байна хөөе. За, би хэлээд чи уцаа барьж хөөе. Хүүш, энэ их ажгүй юм байна. Нутгийн зөвлөлөөс ярьж байна. 150 мянган төгрөг тушаагаал уулыг эзгэнсэн ижээ гэдэг өргөмжл. Бай, за болоо, би ямар л ус савдгүй солиороод байж чи. Юу гэсэн үг юм чи? Уулыг эзгэнсэн нэртэй нь аламс гिचээч чи. Чи энэ Бол юу хүү зүгээр юу. хүүхдүүдийн хэлж байгаа юунд шүмжлэгийг Юу бичиж байна. юу тий. Өөр нэг айтайхан нэртэй юм алгуу юм чи. Тийм пинч. Байна уу хүүхээ? Аа, юу нэг нэр ус нь аваа гайгүй. Тэгээ үн мөнгөн жоохон татуухан юм байна уу л гэж ярьж байна. Аа, наад чинь ч айтайхан сонсогдож байна. За, би хэлээд. За, эргээд залгая тэгээд. За, хүү, энэ боломжийн юм байна хөөе жүүжээ. 60 мянгыг тушаагаал усыг уруу газар урсгасан ижээ гэдэг үг. Би одоо л усын дагнуу. Одоо ус чинь уруугаа урсахгүй, уудаа урсахгүй ямар Чи хөө. ямар учир зун логикгүй юм ярьдаг юм бэ? Чи хамаг гой сайхан Юу вэ? Юу хүү юу хүү. 2000 оноос хойш эн чинь ижээ нарт өгөөд дуусчаад байна чи. Юу хүү юу хүү юу. Яах гээд байгаа юм бэ энэ ч одоо? Яах. Яасан хүний үг сонсдгүй юм бэ чи ч одоо? Зүгээр өөр нэг айтайхан юм мэдчихвэ. Йоо. Чи ерөөсөө л тэр хорооноос чи ганцхан мянгыг олоод ир. Тэгэл тэр хамар хашааны хачин сайхан ижээ Чи. болоод. Гү чи нэг 19 900 гаргачих л да. Оо, за, бүр хөөе. Би 100-ыг нь бэлнээр хий. Бэлэн гаргаа өгчээ 100-ыг нь. Чи чад 19 900 штэ. цагаа болохоор л айгуул 1 100 олддоггүй байгаал одоо. 19 900 штэ. Чадахгүй зүгээр нэг мянгийнхаа авчраал тэр хамар хашааны хачин сайхан За, яг боди. За, би эргээд залгаа. Йоо ёо, за, юу вэ? Хэдэн хүүхдүүдэд зовоогоо зүгээр юу хөө? Тэрний орон зүгээр яшиг харин зүгээр ямар ч орлогогүй хүүхдүүдийнхээ гарыг харсан ээж гэдэг өргөмжлөл би авъя гэж авчих юмсан тэрийг. Йоо, за, өргөмжл яамаа зүгээр хайчих вэ? Одоо хороо 20 л орондоо өөр хайчих вэ одоо. Нас явгаар ер нь хороо 20 л ордог юм байна. Өөр газарч хүлээж авдагчгүй юм байна, оруулдагчгүй юм байна ер нь. Одоо хороо 20 руугаа л явъя дөө. Өөр хайчих вэ одоо. Залуу байгаад сайхан байж. Үеийнхэнтэйгээ хизээ уулзах вэ гэхээр орой уулзъя гэж уулзна. Гэр бүлтэй болохоор хизээ уулзах вэ гэхээр хагас бүтэн сайнд уулзъя гэж уулзна. Жохон нас явахаар хизээ уулзах вэ гэхээр өр орохоор уулзъя гэж уулзна. Гөгшөрхөөр хизээ уулзах вэ гэхээр өгчихгүй бол уулзъя л гэх юм да. Та за хороо орой орой дөө. Нөгөө мө хэд дээр очиж одоо хороо 20 л орой өөр яах вэ? دوست دادم. Ээжийг хоёул нэг сайхан баярлуулъя. Харин тийм ээ. Одоо баярлуулахгүй болно шүү дээ, тий. Нутаг руугаа явмаараа нутаг усаа санаад байна гээл ярьж өгнө. Харин тийм ээ гэл явуулж болж байна. Хол газар биеийн дийлэхгүй ядарна шүү дээ. Харин тийм ээ. Тэгэхээр нэг арга бодоод олсон байна. Ямар арга юм За бэ? чимээгүй. Ээжийг ихээр хэлээ заа юу. Оо миний ээж. Йоо. Хаа хүрээ тэрвэ? Ороод ирлээ өөр хайчдаг гэж. Хороо хорон л уртдаг шүү дээ. Өөр хайч юу гэж дээ. Йоо. Сони юу вэ нэ? Юу байх вэ нэг их хурлын гишүүн гэдэг нэг нөхөр нөө ахмадууд бидэд гүйдэг зам бэлгэлсэн бай. Спортын гинэ. За. Гэхдээ тэр нэг зам нь ингээд ирэгдэх юм байна. Тэг айгүй хурдан эргээд нөө лувсан гар зогсоод хамраа аваад. Гүйхгүй гараа зогсчоо тэр чинь. Яаж ч бид нар цаг 120 км цагийн урдан дээр нь тавиад. Нэг хөлөө ингээд тэр төлөө нь ингээд л байхгүй. Хаана? Хат гэл унсан байхгүй. Тэгээ готов гэдэг тэр хүндээ өргөлтийн жин гинүү. Тий. Тэрийг готов өргөө тэрэндээ дарагдаад. Бид нар чи дөрвөлөө өргөхгүй дийлдэггүй. За. Нөгөө хорооноос 8 гөгшин ирээд 12 удаа өргөхгүй дийлдэггүй. Ээ. Тэгсэн чинь харин нэг энд эндээ бондгор болчинтой өөрөө зүгээр ингэ өргөчөж байгаа шүү дээ. Ингэгээ бидэртэй яриад байгаа байхгүй. Та нар бити ингээр оролдоотой. Та нарын оролддог нас чинь биш миш гэд. Тэгжсэн уурлаа тэрүүгээрээ нуруугаа мэж яваад гэж байгаа шүү дээ. Гом тикеттэй өгч юм а тэр нэрээ. За. Аа яа. Өөр юу вэ нэжээ? Өөр юу байх вэ? Өргөмжлөл энэ төр болоод хүүхдүүд нийчийтэй өргөмжл авч өгч байна. Би нэг сэлдөгч байна. Би ямар тоо хоёрыг тэгээтгэх гээ юм. Нутаг оронд минь аваачаад нэг буурн дээр минь нэг өнгөрүүлчихвэл би гом баярлалаа та хоёр та. Та хоёр тэгэхэд тэнд хүүхдүүд ээжтэй өргөмжлөл мөнгөн шагнал энэ төр гэж яах та хоёрын бай. Царай зүгээр. За хизээ би та хоёрыг зодоод гашраацъя. Ловсон хүүхдүүдээ ингэж хүүхдүүд нь тарж гүгээд хамаг ажлыг бүтээдэг юм байлээ. Тэгээд та хоёр зүгээр байраас өдөө зогссон байгаа байхгүй юу? Та хоёр байгаа царай. Юу? Юу? Тийшээ явлаа гэхэд байна шүү дээ, тий. Бензинд бас хэд байгаа юм лээ. Бөөн зарж Ээ, тий. чи яагаар юмыг дандаа зардал мөнгөөр бодож идэх юм бэ чи? Ха? Бензин тосгүй юм ундаг дугуйгаар ч үргээд өгч боллоо доо та нар. За ээжээ хоёр охин чинь нутагт чинь аваачъя. За ээжээ. Миний ээжийн нутаг Доронтын 90 цав энд харагдаж байна. Буурн дээрээ эргээрээ ээжээ. Ээжээ. Нутгийн санжигтай. Ээд. Их нутаг минь дуу шиг сайхан, их орон минь шүлэг шиг сайхан, эргэх дөрвөн цагт амьд явах сайхан, 90 цавд бороо орох сайхан. Ээжээ. Нутгийнхаа аргадын утааг сайхан. За бити солиоцоогоод бай танд зүгээр. Удлаа газрын зурган дээр өнгөрүүлчихэд хайшин та нар. Олигтойхон хүүхдүүд бол нутагт нь аваачиж байгаа. Тэгээд та хоёрын байгаа царай. Газрын зурган дээр цаасан дээр өнгөрүүлээд байж байгаа. Ээж. Яшиг явах Хол замд ядарна. Ядарна. Хийхгүй шүү. Яшгөө яшиг. Тэгээд их юм л өөрөө явж чадсан шүү би зүгээр. Ээжээ. Аа. Явуулан да явуулан. За. Хайчих нү. Хороо харин орыг хайчдгийг өөр хороо харин дурдаг штэ. Аа би өрхийн имлэг орох юм байна. Аа за нэг байшин цуг байдаг штэ тэр хоёр чи. Йоо. За эртээ ирээрээ. Цай тавиарай хүүхдүүдээ цай тавь. За. Биш яах вэ? За авдрама. Өөр орохоор ээжээ нутагт нь аваад харин тгийг сайхан хоёлаа баярлалаа миний дээр заа юу ээжийг. Яста бомбож гэсэн газар байдаг юм байна да. Тээврийн дөрчөө гэж зэ. За ачаа ачаа хөдөө ачаа шүү ачаа. За, сайн байна уу хүүхэ? Та сайн байна уу? Эмээ ачаатай мó? А аж гучаа үтсэн. Хөө машин дээр тавих А ачаа. байхгүй. Эмээ ачаа болоо явчмаар ах юм. Юу? Эмээг аваа явчих чадахгүй юу? Хөө эмээ би боломжгүй шүү дээ. Эмээ нь оргож бусгаа явж байна. Юу? Нутг руугаа явчих. Яа эмээ. Оргоод За явчих. болтой ямар амир зүүн тариа тийм би та. Ямар юугүй юм би эмээ. Эмээг нэг нутг үргээд өгч гаргалгүй. Үгүй эмээ та хаашаа явах юм? Дорнт. Ээ дорн тийм үү? Тий. Би болохоор говьалтай явах гэж байгаа байхгүй юу? Замд чи бууж хэлтэй. Тэгээ штэ хамаагүй. Баярлалаа. Аа та чин дорнт Монголын зүү хязгаар. Тий. Би говьалтай баруун тийш хоорондоо хамаагүй Өөх холзоо. юу яа говьалтад буугаад алхачиж болохгүй юу? Аа. Говьалтайгаас дорнт болох нь та. Тий. Тэгж ягаар Улаанбаатараас дорнт болох. Хүүхэ ямар машин явж байна вэ? За эзэм минь. Оо тэр аль дорнт доо гэсэн машин байна. За. 15 67 гээд. За. Ээ тэнд цугад дорнт аймаг орно шүү дээ. За баярлалаа миний Химээ байж байгаа. Тэ уу гэсэн машин цуучва. За. Дунд говь явчих штэ. Ээ базар байна. Түа гэсэн машин цуулаа. Төв аймаг явуудаг нь. За. Хөөа гэсэн машин цуулаа. Хөвцгөл яваа. Эй, за. Изэ гэсэн машин цуваа. Израиль өвчин штэ. Юугаа? Худлаа хүн Израиль гэж ямар аймаг байсан? Хүн цаашлуулаад байгаа. Харин чи өөрөө Мо гэдэг машин цуваа. Хаач хөө хөө. Мозамбик явна. За. Чамайг л дүүрээ тоглох. Зээ хүн тоглоно. Юу вэ? Гэхдээ наад машины чинь эзэн хол замд хүн авч явдгүй юм да. Яагаа вэ хүүхэ? Мэдгүй кабиндаа хүн авч явах айгүй дургүй байдیں۔ Тийм үү. За яг вэ тэр дэвшин дээр нуугдаад явчих. Бада гараад ирэхэд ямар хөөлтэй вэ штэ. Нуугдаад явчихнаа зүгээр. За эмээ саа яваараа хөө. Ачаа. Ай яа. Хөдөө хол зам тээвэрт явах чи запас дуугаа авч явдгүй нэр. Би нэр яста тэнэг толгой, усын толгой юм аа нэр. Яста нэг махан толгой, чансан толгой, хуухалсан толгой юм аа. Яагаа вэ хүүхэ? Оо дугуй хагарчлаа юм ээ. Бөх хөрхий. Запас дугуй байхгүй. Өх хөрхий. Нөхөх хаймар байхгүй. Өх хөрхий гэж. Яста өөх хөрхий болчоод. Одоо яана вэ хүмүүн одоо? Одоо мэд. Тэгэхээр гадаа одоо хэцүүтэй хоёулаа. Яста хэцүү байна. Мэд. Чимээ гарваагүй юу? Аа? Чимээ нуугдах минь айгүй хүүхдүүд ирж магадгүй. Юу ашгүй. Тэндээс нэг хүн ирж байгаа. За ашгүй. Яа, за. За сайн байна уу хүүхэ? Сайн байна. За хаанаас аварж яваа вэ? Оо хотоос яваа тээврийн жолооч байна. Оо за. Тэг юу яачлаа? Таасаа эндээс юу унж ирээд энд уйчив? Харин яач вэ? Морьтой явсан уу сая? За тийм ээ тий. Гэхдээ явгүй явж яхаар морьтой явж ийн гэж бодоод ингээ явгуу чи газар амархан ороод байгаа юм шиг санагддаг байхгүй юу? Аа. Ямар сайн дээд ингэхдээ чөдгийн ганц морь хулгаад алчаад. Гэхдээ энэгүй нь хүрээ халзан морь харагдаагүй зүг ээ. Ёстой морь мал харагдаагүй дээ. Аа за. Аха. Би энэ хотоос яваа тээврийн жолооч байна. За. Тэгсэн дугуй хагараад одоо ингээ такс суулаа. Запас дугуй байхгүй, нөхөх хаймар байхгүй. Ээ шааса. Та энэ нутгийн хүн үү? Гүнгэн хүүхэд байна да. За ашгүй. Тэгвэл хамгийн ойрхон сумын төв хэдэн километр вэ? За ёстой мэдэхгүй. Яагаад? Чи өөрөө төвч юм чи? Нутагтаа юу? Харин тий. Яах тэр нутагтаа? Үгүй ийм л юм л да. Манай нутагч нь үстэй уултай, устай, ургаамуудтай сайхан баян хангаа байлаа л да. За. Үгүй тэгс чинь яг энэ алтны хингээд нэг хэд юмнууд ирээд уулын ухаад усын ширгээгээд ургаамуудын тайраа айцсан. Оо. Тэгээд удаан тоос шороо гэж одоо хаанаас нь юу хаана юу нь байгаа ч мэддэхгүй болцсон байгаа байхгүй. Тийм үү? Харин тий. Та надад ямар ч байсан нэг ойрхон сумын төвөөс хаймар төхүүлж өгөөч. За би сумын төвийг одоод очлоо гэж бодъё. За. За одгоо хаймар авлаа гэж бодъё. За. Эргээд би чамаа олохгүй шүү дээ. Өө ямар нэг юмар багцаа аваад хүрээд ирлээ. Одоо багцаа. За тэр харагдаж байгаа хөхүүд байна. За. За тэрнгээр багцаа авъя. За. За чи тэгээ яг наана хөдлөхгүй байж шүү. Би ерөөсөө яг машины хаажууд хөдлөөгүй юм байна. Тэгээд байж байгаа. Тэгээд Тэр хөхүүд хайч уу? нөгөө уул чи хаач ба. Ингээд уухгүй. Эргээд харах оронд л нөгөө уул байхгүй. Энэ ямар хурдан ухаж байна? Гэхдээ харин тийм ээ. Ингэхдээ ч одоо энэ хүн байтугай адгуусан малч тогтохгүй шээ. За. Одоо энэ авир тэгээ ойрхон айл амтан байхгүй юу? Юу ч байхгүй юм нөхөө. За тийм байха. Би өглөөнөөс хойш энд байлаа. Тэгсэн энэгээр нэг имээ явлаа. Тэгээд та явлаа. Өөр хүн явсангүй. Юу явлаа гинэ? Нэг имээ. За аргагүй. Тус авдаг гэж байдаг бол одоо догширхоор болсон. Аргагүй штэ. Үгүй юуных нь имээ байдгийг бэ? Тэр чи сүнс. Одоо аргагүй. Одоо босч их цаг нь болсон. За тий чи гадны үндэстэй аюултай да ганц гисгүүлэхгүй штэ минийхөө. За би чи явах минь зүгээр. Чү. За ахаа. Та надад ямар ч байсан хаймар төхөөж өгөхийг бодоорой. Ямар хаймар газар вэ? Яаж яах тэнд байсан уул нь хайч ба. Яаваа үгүй. Над руу битгий ойртоорой. Яасан? Имээ. Ха. Та боддгоо нүү? Эсвэл хий үзэгдэл сүү. Ямар бэлэггүй юм арч бодит хүн байлгүй ядгийн чи. Барайд үз бодит хүн. Аа? Юу гэсэн үг? Юу сүнс мүс юу гэсэн үг чи? Оо тийм байна. Гэхдээ сая энэгээр нэг ах ирснээр намайг айлгаад. Ха. Энэгээр чи сүнстэй хий үзэгдэлтэй гээд. Энэгээр хүн ирсэн юм уу? Чи ганцаараа яриа зогсоод ирсэн шүү Гэхдээ сая ийшээ нэг хүн явсан. дээ. За явсан. Юу аимхай юм бэ нэг нь чи биш. Харин чи хэр гадаа хөгжилтөн биш үү хоёулаа энэ чи. Имээ намайг битгий айлгалаа. За тоглосон. Ичийн юун сүнс энэ төр байх вдэ. Харин хүн айлгах хүн олдохгүй бараг 3 жил энэ сүнсээ хий. Тоглож байна өөш. Ийм том битэй, ийм жоохон зүрхтэй нэр. За цаашлуулсан юм аа миний хүү юу гэж юм уу? Хураа хураа мó хүүгээ айлгачлаа одоо. Явуучлаарай ээжигээ 3 хоногийн хүнстэй болно. Намайг бити идэлтэй юм байна. Намайг бити идэлтэй. Тоглож байна. Юу гэж хэлдэг юм бэ? Аль унаа шиг хүүгээ. Хээ хураа. Эмээ. Би чи ганцаараа яваа хүн штэ бити хайлгалтай. Юу ганцаараа гэж хоёулаа яваа штэ. Чи бит хоёр яваа штэ. Би чиний энэ дэвшин дээр нуугдаад яваад байгаа байхгүй юу? Бүр хотоос уу? Тий. Үгүй эмээ минь та тэгээ надад хэлээд кабин суугаад явахгүй яа. Чи би чи шүн төлөөр гарсан бензин тос энэ төр гисээр байгаад тэгээ шүн чамаа хээр гадаа явж гид цонхорч би сууя гэвэл ухаалтад унах байлгүй дээ чи. Балар нэмээ. Тэгээ штэ чи. Ямар сандал нар гарахаар ингээ гарч ирж яахгүй юу да. За. Мартснаас мал мэндүү гэж энэ дэвшин дээр чи нэг юм өвсөн дараатай дугуй байж штэ хүүхэ. Хатуу дугуй. Миний машин дээр би нэр яста тэрэг толгой махан толгой усан толгой юм аа нэрэ. Тэр дээр запас дугуй байсаар идэл хөдөлж энэ хаймартай ноцолтол. Одоо яана вэ хүүхэ? За. За. Ижин ингэсгээ үлдээ. Хүүхдүүд араас ирэх байлгүй миний хүү. Ижидээ бити санаа зовоорой. За юу. Ижийнх нь нутаг ус мөнөөс буй юм шиг байна. За. Дан дугуйтай бити хол яваарай. За эмээ баяртай. Алтан шаргал зам нь ивэж явгаа миний хүүг. За. Мөндөө тэр бортолгоо. За маань одоо бөөр маань идэгцэн байх одоо ямар ч байсны бөөрн дээр өнгөрөө тавбал сайн байна уу хүүхэ? За сайн явах юм ээ цаашаа яваарай. Яасан бэ миний? Ийшээ 20-той бүс. Юу нь 20-той болов вэ? Гоёх нь гадаадын хөрөнгө оруулалттай компани газрынхын лицензийг худалдаад авцсан байхгүй юу? Өөх өөрхий. За эмээ нэг бөөрн дээр өнгөрөөд гараа. Үгүй эмээ. Гадны хүн орох 20-той. Юу гэж байгаа юм бэ? Эмээ нэг бөөрн дээр өнгөрөхөд энэ мүү дээлэнд юу наалтах вэ? Ажуу. Үгүй цаашаа яваарай эмээ. Мэн Зүгээр яваарай. Орчлолтой эмээ орчлолтой. За зүгээр яваарай эмээ. Миний хөө эмээ гуйж биш үү? Би танд хэлж байна одоо та яв. Чиний ээж хүн гуйж биш үү? Алс холоос ядраад нутаг орноо зориод задгаа машин дээр сэгсчүүлээд ирэхтэн хөрх юм уу гөгшнийг өрөвдөөд урд дураа оруулж ухаан байгаа байлгүй дээ миний хүү. За, ингээд яагаад байгаа гэж оруулж чачтай ээжигээ. За би танд сүүлийн удаа хэлье. Одоо та яв. Ийшээ 20-той бүс. Ойлгомжтой юу? Миний хөө ээжийнхээ нас буйныг аваарай. Аахгүй яах. Ээжийг орчихын хүүхэ тэхүү. Би таныг оруулахгүй гэж байна. Ойлгомжтой юу? Таны нутаг биш болсон. Одоо та яв. Яасан? Хэцүү цаг үе ирсэн юмд саяхан л дэлгэсэн тэрлэгшин Монголдоо нутаглаж дэлхийд алдартай монголороо бахархаж энэ их улсын дунд дээшин байсан монголчууд өнөөдөр гიშгэх газраа хүнээс асуух цаг ирсэн юм гэж юу дээ. Төрж өссөн нутаг минь дээ очиж чадахгүй ч гэсэн алсаас залбираад үдээ дээ. Ерөөсөө би бурханд загтал бичнэ. Бурханаас заяасан нутгаа бурханчлан харж чадаагүй үр хүүхдийнхаа өмнөөс хөлцөл өтсөн би загтал бичнэ. Хаан байна. Миний нутгийн газар шороноос бурхан гуйсан ч битгий өгөө гэд байсан. Юу л болоод байна вэ? Хойч үедээ юу л үлдээгээд байна вэ бид ч? Явъя баян хангамын уусандээ аймагт.